сайн байцгаана уу. Өнөөдөр бид хамтдаа CDJR V3 хэмээх энэхүү гитарын тухай ярихаар шийдсэн. За тэгээд дахин уулзчаадаа баяртай. За ярих гэх маань гитарын их биеийн тухай ярьж өгөх болно бидэнд. За их биеийн хувьд болохоор за 41 инч. За тэгээд dreadnought body shape тий V-ийн хэлбэртэй байгаа. За тэгээд хүмүүс сонирхож иж магадгүй dreadnought гэж юу гэсэн үг вэ? За миний олж үзснээр болохоор за дэлхийн 2 дугаар дайны үед хөлөг онгоцуд байгаа. Хөлөг онгоцуд, байлдааны хөлөг онгоцуудыг том буутай, жижиг буутай гэж ангилдаг байсан байгаа. Тэгэхээр том буутай хөлөг онгоцуудыг болохоор dreadnought гэж нэрлэдэг байсан байгаа. Ягаад гэхээр тэд нэр нь буун том учраас. За тэгээд dreadnought гэдэг нь өөрөө жоон том гэсэн утгатай. Тийм, том, том гэсэн утгатай. Тэгэнгүүтээ энэ гитар маань болохоор ягаад ийм dreadnought гэж хэлсэн гэхээр ерөөсөө л ингээ харахад бол энэ нэрийг автсан, аваад ингээд өгцөн байгаа. За тэгэнгүүтээ том, маш том бийттэй. За тэгээд дууралтын үед болохоор айгүй тийм өргөн цар хүрээтэй дуурдаг, айгүй чанга дуурдаг тийм гитар байгаа. За тэгээд гитар маань болохоор яг одоо та бүхний хүсч идэг одоо аял зугаалагч үт юм уу те ийшээ тийш одоо найз нөхдөдтэйгээ зугаалгаар явлаа гэхэд гал тойр зугаа те хүмүүс одоо campfire гэдэг те campfire хийгээд гитараа тоглоо, дуугаа дуулаад одоо юу хийдэг те тэр хөвчлөлтэй цагуудыг өнгөрөхөд яг тохирсон тийм дууралттай гитар байгаа маа. За нүүр модны хувьд болохоор laminated spruce буюу одоо гацуур модыг нэмгэн давхарлаж хийсэн ийм нүртэй байх нэ. За тэгээ хажуу тал маань болохоор махагоны ламинат бас хойд тал нь болохоор бас адилхан махагоны ламинат бас давхарлаж хийсэн. Бас давхарлаж хийсэн ийм бийтэй байх нэ. За тэгээд энэ хэсэгтээ мөрөвч тогтоогчтой байгаа. А энэ хэсэгтээ бас энэ хэсэгтээ. Наач бас их байна. Дээлх гитарч нь эндээ байчаад эндэлт нь бас байж өгдөггүй талс байгаа гэдэг. Амар юм. Crossroad-ийн хувьд болохоор эндээ байрлаж байгаа. За тэгээд эндээ байрлаж байгаа болохоор бас их эвтэхэн гэж би бол бодож байгаа. А утас маань одоо хит налаа царгах юм уу те. А эсвэл одоо хатуу болсон үед ийш нь хит төлөөрөө хийгээд төлөөрдөх байх нэ. А эсвэл одоо юу гэдэг те мэрэгжлийн хүмүүстээ тухайн одоо дэлгүүр дээрээ эсвэл очоод янз тулах нь те. Тийм, манай дээр хэрэг дүүлчлэг авч болно шүү тохиргооны. Их биеийн laminated модны давуу тал нь ямар гэлээр хэрэг. Давуу тал нь за ингээд давхарлаад хийдсэн болохоор манай Монголын уур амьсгалд их тохиромжтой. За хагаралт, цууралт ахын баг гэж ойлгож байна. За тэгээд бас өнгөлгөөний хувьд бол мод хамгаалж өгч байгаа. Тэгээд ийм гитар ахна. За нүүр модны яг энэ артлын хэсэгт нь яг эсвэл талд нь бэхлэгэ bracing гэж байдаг. Бэхлэгэ за англиар бол bracing гэдэг юу гэдэг нь болгож гайхчих магадгүй. За тэр нь болохоор X хэлбэртэй нөгөө одоо энэ нүүр модыг 6 төмөр утсан ингээд маш хүчтэй татчихдаг болохоор бас нөгөө хэрвээ бэхлэгэ байхгүй бол маш одоо нүүр мод ингээд хэлбэрээ алдах. Тэгээ жоохон өвдрөх юм тийм хэлбэр байдаг юм байна. Тэгэхээр ардан цаавал бэхлэгэ хийж өгдөг. А тэгээ тэр бэхлэгэ нь бас ямар хэлбэртэй байхаас шалтгаалаад дугуурланд маш их нөлөө үзүүлдэг юм байна. За тэгэхээр бэхлэгэ нь болохоор дотроо яг энэ гитар энэ загварын гитарны маань бэхлэгэ нь болохоор scalloped expression гэж байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр жоохон ухлаацтай. Одоо тэр X буюу одоо нүүр модны ард ийм хэлбэртэй мод ингээд бэхэлж өгсөн байна. Тэр нь болохоор яг ингээд жоохон голоор нь ингээд ухлаацтай ингээд дугуурж ингээд жоохон ухаж оруулж өгөхөөр одоо бэхлэгэний мод маань жоохон нэмгэржин гэсэн үг. Тэгэхээр нүүр мод маань хэдий ч нэ одоо нөгөө цогсноос үүдэлт ингээд утасны чичиргэнээс ингээд мод бас чичирчэж ийм аваа гарч байгаа. Тэгэхээр мод маань хэдий одоо нөгөө чөлөөтэй чичиргээ үзүүлж чинь төдий ч нэг одоо дууралт нь маш одоо гоё өргөн цар хүрээтэй дууралт юм билээ. Тэгэхээр энэ хүү гитар маань scalloped буюу жоохон ухлаацтай учраас илүү жоохон нэмгэн бэхлэгтэй учраас дууралтын үед нүүр мод илүү гоё чичиргээ илүү сайн авдаг гэсэн үг. Тэгэхээр дууралтын үед бол маш гоё dreadnought body shape дээр нэмээд scalloped expression тийм бэлгээ хийчихлээр дууралтын үед одоо маш гоё өргөн цар хүрээтэй баялаг дууралтыг гаргах юм билээ. Тэр одоо маш гоё гитар байна. За тэгэд өргөжлүүлээд энэ хүү гитар нь өөрөө Fender брэндийнхаа Classic Design гэдэг сервист загварт хамаардаг юм билээ. Тэрхүү загвар нь болохоор хоёр зүйлийг маш чухалчилж хийж өгдөг. За нэгдүгээрт мэдээж дууралт байгаа. За дууралтаа сая бит хоёр ярьчихлаа. Тэр ерөнхийдөө их биеэс шалтгаалж байгаа бэлгээнээс гэмчлэн. За дараагийнх нь маш чухал зүйл нь болохоор хоёр дахь анхаарч хэдэг зүйл нь за тоглоход маш тухтай байдлыг маш их одоо анхаардаг. Ялангуяа Fender брэнд ер нь одоо нэг хэсэгт маш анхаарлаа хандуулдаг. За тэгэхээр хүн тоглоход яавал карт нь илүү тухтай байх гэдэг маш сайн бодолцож хэдэг. За тэгэхээр fingerboard бол дуурсан хэлбэртэй хоёр талгаа жоох намхан гэсэн үг. Тэгэхээр атахад маш хялбар. За дээр нь fingerboard-ны ирмэгийг бас илүү дууруулж хийж өгсөн байдаг. Тэгэхээр хүн ингээд гар атахад ингээд атахад маш хөвтэйхэн болж өгдөг. Илүү жоох
одоо ингээд тойрог нь жоохон багасч гэнэ гэсэн үг. Тэгэхээр хатахад бол гарт маш хөвтэйхэн доош дэше голгоход саадлах зүйл юуч байхгүй. За neck material бол түрүү нөгөө back end side хажуу болон артлын модтой адилхан хагоны. За харин fingerboard нь бол walnut юм байна лээ. Манай монголчууд нөгөө Yamaha-гийн F310-ыг маш сайн мэддэг шүү дээ. Тэгэхээр энэ хугатар нь бол Fender-ийнхаа Yamaha-гаар бол F310 гэж ойлгож болно шүү. Манай Монголд одоо маш тохиромжтой Saverka-ийн хэсэгчлэн хагарах зурх эрсдэл маш багтай, маш сайн гитар байна. Тэгэхээр ийм зүйл авч явахуд бол маш тохиромжтой гоё гитар байна. За тэгээ хамтдаа одоо саунд тест хийж үзэх үү? За тэгээ. За тэгээ саунд тест хийж үзцгээе. Гитар маань болохоор хатуу кейстэй дагалдаж ирж байгаа. Тэгээд бас мөн түлхүүр, мөн 30 хоногийн гитарын үнэгүй сургалт тийм. За ийм видео хичээл дагалдаж ирж байгаа юм байна. За гитартаа танилцаад дууслаа. Энэ хөө гитар маань 3 өнгө бэлэн байгаа. Тэгээд сая миний барай сууж ирсэн өнгө болоод энэ хар өнгө. За мөн эргээх маань сууж байгаа натурал өнгө гэсэн 3 өнгөний сонголт байна. За энэ хөө гитар наах сурж байгаа болоод дараагийн гитараа хар хайж байгаа хүмүүс ч гэсэн маш тохиромжтой гитар учраас бүх хүмүүс тохирно гэж бодож байна. Тэгээд та бүхэн хэрвээ гэртээ захиалаад хөрвүүлээд авах хүсвэл манай онлайн дэлгүүрийн сайт description гэсэн дээр байгаа. Тэгээд түүгээр ороод та захиалаад авах боломжтой шүү. Та баярлалаа. Дараа дараагийн видеоор уулзцай. Эркахтаас их маш баярлалаа. Баярлалаа.